Байна уу? Байна уу? Аа, сайн байна уу? Аа, сайн байна уу? Эрдэнэ эгчтэй яриа. Би байна. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Сайхан амарлаа. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайнаар аж ахуйс холбогдсон байгаамаа. А энэ өмнө тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хайрцаг дүү Бадмаагаас мэндчилгээ илгээсэн байгаамаа. Өө, ямар хөөрхөн юм. Дүүгийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Өө, сонсъё, сонсъё. За, тэгвэл дамжуулж өгье тандаа. Юуны өмнө хайртай эгчдээ энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Та минь сайхан амарсан уу? Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг танд хүргэе. Миний эгчийн өссөн бие нь эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан гал нь дөллөн бадарч, амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Сайхан эгчдээ аз жаргал эрүүл энхийн норвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөөе. Та минь бүтээнэ гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай эгчээрээ үргэлж бахархаж үргэлж дүүгээ гэдэг сайхан эгчтэйдээ бас үнэхээр их баяртай явдаг юм шүү. Танд хайртай шүү гээд дуучин Өлзийсайханы дүүтэйгээ дуулсан үүрдийн эгч шиг хэмээх эгч дүүсийн тухай сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа, ямар хөөрхөн хайртай шүү Бадмаадаа дүүдээ маш их хайртай эгч. Тэгэлгүй яах вэ. За, хоёулаа дүүгийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За, баярлалаа. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай эгч Эрдэнэбаттай төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан эгчдээ хязгааргүй хайртай шүү гээд хайрт дүү Бадмаагаас нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бид нараа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай дүүдээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Аа, байна. Дүүдээ маш их баярлалаа. Хайртай шүү. Дээрэс нь эгч нь бас дүүгээ сайн дүүгэн болоосай гэж бодсон даа. Ууралж үхэл загнал намайг уучлаарай. Би хайртай шүү гэж хэлүүлье. За тэгэлгүй яах вэ? Таны амьдралд бас энэ орвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. Ямар Бадмаа дүү минь хэд дугаараас явуулсан бол? Би хоёр Бадмаа дүүтэй. Хоёр Бадмаа байгаа юу? Тий. За ойлголоо. Түр хүлээгээрэй би дугаарыг хараад өгье. Аа 85 89 дугаартай дүү нь байна. Өө тэгвэл энэ нөгөө дүү маань байна. Хайртай шүү дүүдээ маш их баярлалаа. Ямар мундаг юм бэ? Эгч дүүдээ маш их баярлалаа. Хайртай шүү та нартаа. Өвлийн өнтөө давж сайхан эрүүл энх байгаарай. Дүүдээ хайртай шүү гэж хэлье. За тэгэлгүй яах вэ? Хөдөө байд юм аа. Хөдөө. Тэгээд дүүдээ мэндчилгээ дамжуулж байна. Би нөгөө жижиг Бадмаа гэдэг дүүгүй юм байх гэж бодохгүй юу. Тэгээд том Бадмаа маань байсан юм байна. Маш их баярлалаа. Хайртай шүү чинь. Ямар гоё мэндчилгээ вэ? Өвлийг өнтэй давж хаврыг сайхан угтаж тэгээд эрүүл энх аз жаргалтай байгаарай. Хайртай шүү та нартаа. Заяа Чигчи, Бадмаа, Жагри эгчдээ бүгдээрэнд нь маш их хайртай шүү. Өмнөхтаа та нартаа бүгдээрэнд нь хайртай шүү гээд мэндчилгээ дамжуулъя. Маш их баярлалаа. За та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. За баярлалаа. За маш их баярлалаа баяртай. Баяртай.